Сайн байцгаана уу? Та нартаа энэ өдрийн мэндийг хүргье. За, багш нь бүжгээр зааж эхэллээ. Багш нар маань хүүхдүүдэд заахдаа толины дурсгалаар заана. Багш нар зүүн гар зүүн хөлнөөсөө эхэлнэ. А хүүхдүүд маань баруун гар баруун хөлнөөсөө эхэлж заана. За, багш эхлээ заалаа. 1 2 3 4 5 6 7 8. За, хоёр дахь хөдөлгөөн. Зүүн хөл урдаа, баруун гар ташаандаа, зүүн гар урагшаа. А диагоналийн чигт авна. Яг чиг урагшаа биш, диагоналаар авна. За, зүүн гаран дээрээ дөрвөн тоо. 1 2 3 4. Энийг хийхдээ бугуйгаараа эргүүлж хийнэ. За, баруун гар талдаа дөрвөн удаа. 1 2 3 4. За, хоёр гар урдаа аваад 1 2 3 4. За, хоёр гар чиг урагшаа аваад бугуйгаараа дойш унагаад чээж бас жоохон дойш унаж өгнө. Урагшаа тонгойно 1 2 3 4 5 удаа энэ. За, хоёр хөлийнхөө голд суугаад хагас суугаад хоёр гар ташаандаа толгой дөрөв удаа. 1 2 3 4. Одоо мөртөө энэ. 1 2 3 4. За, одоо хоёр мөр цохиод дээш нь өргөө цохино. 1 2 3 4 5 6 7 8. За, хоёр гар хажуудаа алдал зогсоод мөрөө хоёр удаа цохино. 1 2 3 4 5 6 7 8. За, дараагийн хөдөлгөөн. Хоёр гараа ташааныхаа урд аваад хагас суултан дээрээ явна. 1 2 арай ч хурдан 4 5 6 7 8. За, дараагийн хөдөлгөөн. Хоёр гар хажуудаа зүүн гар хагас нугалаад 1 зүүн хөл дээрээ шилжээд зөөлхөн уусаад босно. Нэг дөрөв удаа. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4. За, одоо зүүн хөлөө урагш нь тавиад гараа хагас атгаад ийм хагас атгаад ингээд зайтай барина гэсэн үг. 1 И атгаад тавилаа. И баруун гар зүүн гарын тохойныхоо доор авчираад урдаас хоёр цохино. 1 2 гар солилоо. 3 4. За, дараагийн хөдөлгөөн урд байгаа зүүн хөлөө хажуудаа аваад хоёр хөлөө нийлүүлээд хагас сууна. Хоёр гараа цээжнийхээ урд авнаа. За, одоо зүүн гараас эхэллээ. 1 гэхээр мөр цохино. 1 И 2 И хоёр гараа мөрөн дээрээ авчирлаа, мөр цохилоо. 1 2 зүүн хөл урагш нь тавиад хоёр гараа зөрүүллээ. 1 И дахиад автлаа. 1 И 2 И 1 2 3. За, одоо энэ хөдөлгөөнөө дахиад давтаад хийнэ. Гараа алдалж аваад мөрөнтэйгөө харалдаад чиг хажуудаа аваад 1 И хагас атгаад тавилаа. И 1 2 3 4 дахиад автлаа. 1 И 2 И 1 2 3 4. За, эмэгтэйчүүд цацал явна. За, баруун хөл урагш нь тавиад эрэгтэй рүүгээ харж эхэлнэ. Баруун гар урдаа аваад яг хүйснийхээ урд аваад зүүн гараа цацлаа. Сүүгээ авлаа, өргөлөө. Хөбэ. Гарынхаа бугуйгаар сайн цацаж өгнө. 2. Арын хөл шулуун өлмийг хөжээ. Баруун хөл авлаа. Хөп. Урагшаагаа авлаа. Хөп. Бугуйгаараа сайн цацаж өгнө. За, эмэгтэй цацал явах хооронд эрэгтэй доошоо суугаад хөдөлгөөнөө хийнэ. Баруун гараа аваад, за, 1 и 2 и 3 и. Цохиод 7 8 гэж байна. За, цацал сур ороо хоёр явдуулсны дараа төгсгөл явлаа. Нэг ёслолоо тэнгэртээ мөрөглөөд газар дэлхийдээ залбирлаа. За, ингээд бүжиг маань дууснаа. Баярлалаа.